эхлээд. За бүр эхлэгөө те. За. За явсан. Сайн байцгаана. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дарангой аймгийн Капитрон банкны салбар одоо ингээд хагассан саник үр үйдтэй буюу таатай өнгөрөхийн тулд одоо ингээд хагассан саник амралтанд гарч өнгөрөөж байна. Өглөө 6 цагт Дарангой аймгаас гараад 70 жаргалын гэдэг сумандаа ирсэн байна. За тэгээд энэ 70 жаргалын сумын Ихнарт гэдэг хад буюу юм байгалийн үзэсгэлэнт газараар аялах гээд ирсэн байж байна. За өнөөдөр хамт олонтойгоо ингээд салхинд гараад нутгийнхаа энэ байгалийн үзэсгэлэнт дархан цаастай газраар аялах гэж байгаа юм. Сэтгэл маш их өндөр байна. Өнөөдрийн манай аялал бас маш их хөгжилтэй болох байхаа гэж найдаж байна. Тэгээд үзэсгэлэнт маань ч гэсэн бас байгалийн манай Дарангой аймгийн байгалийн нутгийн газар болох энэ их нартын үзэсгэлэнт газруудыг бас үзэж одоо сэтгэл таатай байх байхаа гэж найдаж байна. Яг одоо бидний ард ирсэн байгаа энэ газар бол их нартын хийдийн туур байсан. Хуучин энддээ бас хийд байсан. Тэгээ одоо ингээд туур болсон байгаа ийм газар ирсэн. За энэ хэдэн онд яаж байгуулагдсан байсан? Яг туур яах вэ? Энэ 1700-аад оны үед байгуулагдсан. 1800-аад оны үед одоо үгүй болсон, устж үгүй болсон гэдэг тийм түүх байдаг. Тэгээд 2000 гаруй нам хордог тийм том жас байсан. Одоо манай Боржигны их нартад байгаа Боржигны их том жас байсан гэж ярьдгийн. За одоо Дарангой яг их нартын энэ газар маань малчад байна уу? Малчад яг хаавар яаж нөтгөлж юм? Ер нь тэр малчад яг энэ байгаль нусгаа хамгаалтай газар байхдаа яаж байдаг вэ? Энэ талаар бас ярихгүй юу? А ер нь их нарт тэр чигээр ерөөсөө дэр үеэсээ малчад нь ан амьтантайгаа зөвлөг амьтантайгаа байгаль орчинтойгоо маш гайхамшигтай зорчиж ирсэн нэг нутгийн нэг гэж одоо интэнэ яригддаг хэлэгддэг нутгийнх нь болсод одоо байгаль орчныг өөрснөө хамгааж ирсэн ан амьтантайгаа зүг дас зөвхөн хөдөөгөөс үдээ болтол нь одоо энэ ан амьт нь өсөж үржигт нь өөрөө хайш нөлөө үзүүлж байгаагүй. Тэгээд Дарангой аймгийн Ихэд сумын тийм оо харьяатай хүн байгаа. За тэгээд манай суманд болгонгод бас юм байгалийн зогсолт хад баш ихээр байгаа. 20 км уртаасаа 20 км өргөшөө 7-8 км байгаа. За тэгээд манай сумын хад бол ийм дээр дээрээс давхарлсан иншиг мөртлөө ийм шохшох үзүүртэй хадтай ихвчлээ. Тэгээд энэ болгонгод шал ондоо юм байна. Ийм мулгар одоо мулгар одоо юу гэдэг тийм юм байна. Тэгээд энийг болоод ер нь бол би миний одоо ингээд сонсож байгаа хүн сонсож байгаа бодож байгаа бол 70 ярол байсан гэж бодож байна. Манай сумынхаа бол зам яран дээр тэр хүмүүсийн бас эмэ өвнрийн ярьж байгааг сонсоход бол галтуулны тийм үүсэн тийм бал гэдэг юу гэдэг үлээ урсдаг тийм гэж би лав гэж сонсож байсан. За энэхүү Сэнжит хадны талаар би та бүхэндээ бас бахан мэдээлэл өгье гэж бодлоо. За энэхүү Сэнжит хад маань за багцаагаар бол урт нь бол 8-аас 9 метрийн юм урттай миний бол харж байгаа. За өндөр нь бол яг энэ урттлаас харах юм бол 7-оос бас 8 юм уу ийм урттай юм харагдаж байна. За тэгээд энэ эргэн тойрон бол байгалийн маш гоё үзэсгэлэнт юм гоё бүрдсэн юм гоё газар байна. Эндээс эхлээд ингээд яг хүн ингээд зориулт ингээд барьцсан юм шиг юм шат та бүхэн бас харж байгаа хаа. Би өөрөө ингээд гიშгээд явъя. Ингээд гарахад маш их хялбар. Аялах юм бүрэн гоё тааламжтай юм сэтгэл бол төрж байна. За ингээд хүн зогсоод бол иймэрхүү өндөртэй. За манай багийнхан Дарангой ус хоол унд бэлтгэсэн бай. За ингээд чам бэлтгэсэн бай. Ингээд голын замд явхад бас цоовын ингээд чамрах юм айлах юм байдаг. Ингээд л ийм авчихлаа. Тийм. Тийм. Хандсан. За ингээд. Аа
Өрөм бай. Өрөм бай. Өрөм нутгийн айлаас аваад. Сая замаасаа бид нэр өрөм авсан. Тогооны өрөм авсан. За ингээд сүүлээ. Шинэ өрөвцэн пандор байна. Халуун савм гэдэг тэг үнсний брэнд ашигласан байгаа. За энэ пандор. Хаан зар хаан тарсан пандор. За энэ манай дорного аймаг тарсан. Дорного тарсан пандор. Явж байна. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж байна. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж байна. За энэ дорногийн бас нэг брэнд байна. Амин усгаад ингээд дорногийн аймгийнхаа үндэсний юм. Брэнд байна. За энэ дорногийн бүсгүүчүүдийн царай бол иймэрхүү. Дорногийн хэрэгтүүчүүдийн царай нэг иймэрхүү. Нэг иймэрхүү. За одоо бид нэр дил хэсэгдэх газар ирсэн байна. Энд чаа бахан зураг авах боллоо. Одоо манай нөхдүүд гутлынхаа хэсгийг гүвж байгаа харагдаж байна. Тэгээд ажил сая салхин талаар нөгсөн шивэр өнөртөж байна. Говь өгтөө ч жоохон шивэртэй л ш. За шивэргүүд нь төрүүлж осороо. Шивэртэй согоолт шүү. Шивэртэй хурвал. Хамгийн сүүлд үтсэн шивэртэй шүү. За бид бүхэн өглөө цаашаа шинэ дотоос өглөө 6 цаг гэж гараад 70 зарглан сумаас урагшаа 45 км-т байрлах. За орон нутгийн маань байгалийн үзэсгэлэнт газар болох Их Нартын одоо байгалийн нөөцт газарт одоо хамт олноро аялж байна. За өнөөдрийн аялал маань маш их хөвгөлтэй, олз омог ихтэй байна. За бид бүхэн аргал харлаа, олон төрлийн шуу бас харлаа. Мөн байгалийн маш өвөрмөц догтцтэй маш олон төрлийн хадууд байдаг юм байна. Энэ бүгдийг одоо үзэж та бүхэндээ харуулахыг зорж одоо энэ хүн нэвтрүүлэг ингэж хийж байгаа маа. Тэгээд та бүхэн ч гэсэн манай одоо нутгаар очиж энэ хүү байгалийн үзэсгэлэнт газраар аялаарай гэж бас та бүхнийг бас уриалж байна. Манай байгалийн нөөц газар анх байгуулагдахтаа Аргал хоньны хамгийн зүүн хойдсахын үрлийн сүр бүхий популяцтай газар гэж нэрлэв. Тэгэхээр энийг нь хамгаалвал одоо зүүн хойш өнөө зүүн тийш нэ гэж аргал маань өсч үрсэ ингээд тарах боломжтой юм утга юм байна. Тэгээд ингээд хамгаалсан одоо үрдсэн бидний зорилго үйлсэн одоо Сүхбаатар аймаг, Хэнти аймгийн өмнөлийн сум ингээд Дорногой аймгийн хойлын сумууд одоо аргалтай болж эхэлж байна шүү дээ. Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Анса Борого гэж нэг цөлийн парк гэдэг юм. Бас л нэг одоо цөлийнхаа аргал хоньыг зэрлэг хоньыг хамгаалдаг парктай их төгөө холбоо тогтоосон. Их төгөө холбоо тогтооход тэр үед Калифорни мужийн амбан захирч байсан одоо та бидний сайн мэдл Арнуул Шувшнаг үзүүлчих юм биш үү шүү дээ. Энэ маань бид нарт илгээлт хийсэн байдаг. Калифорни мужийн түүхэнд улсын тусгай хамгаалалттай газар нь гадаадын улсын тусгай хамгаалалттай газартай их төгөө холбоо тогтоосон анхны тохиолдол Монгол Их Нарт боллоо гэдэг. Үүгээр бид нар бас бахархдаг юм. Тийм. Тийм. Тэгээд түүнээс хойш одоо Америкт манай тусгай хамгаалалттай газрууд их төгөөгийн холбоо тогтооход эхэллээ л дээ. So populations of some animals have changed. Энэ судалгааг явуулж эхэлснээрээ болохоор одоо энэ цаг уур амьсгалын өөрчлөлтөөс болоод тий энэ ургамлжилтд нь яаж нөлөөлж байна, энэ амьтд нь зэрлэг амьтд нь яаж нөлөөлж байна гэдгийг бол судлах боломжтой. Тэгэхээр long term одоо юу гэдэг нь research гэдэг нь л удаан хугацааны судалгаа гэсэн үг л дээ. Тэгээ энүүгээрээ бид нар болохоор яг ургамлжилт нь ийм ийм байдлаар энэ энэ жилдүүдэд ингэж ингэж өөрчлөгдсөөр байна. А тэгээд тас шувууны хувьд гэхэд бол одоо популяц нь бол ихсэж байгаа. А арглын хувьд бас муу байдал ихсэж байгаа. За андер арманыг гаргана гэдэг нь шүү дээ. За манай энэ залуу ийм андер арманыг замсаа. Тэгээд заавч өнөөгөө гаргахын тулд нүцгэе гэж байгаа. Баарах хөлөө өсч үгүй би энийгээ заавч гаргана. За бид нэг их доошоо явган аялал хийж байна. За энд дээр одоо 2 км алхах юм байна бид. За. Явгаа хийх тийм.
За тэгээд тэнд очин гута одоо тархаг бодгоо хийж иднэ. За тэгээд ер нь эргээд одоо манай айл гээд өөрөлтөд шандчих. За хэр үс. Би бодод гайгүй. Энэ тамаа дээр цагаан хар билээ. Цагаан нэг юмс. Чотондэр нэг л болчих юм. Доор нэг янзган байна. Үнзөх шиг шиг. Контент явуулж байгаа нэг байна. Оо тэр доошо бууж байна. Доор амар санаа. Ий тийм байна. Амар санаа юм шүү. Тэнгэр дандаа ингэ. Энд жоохон хаал. Тэр зүгээр. Аа доош тэр зүгээр. Оо цаашаа болчих. Яваагүй. Зэрлэг үхэр. Хэр үхэр. Цаг машин юм. Бүр зүйтэй те. Энэ их өндөр хад байна. Тэгээ энэ хадас ингэ доош орох гэсэн энэ дээр бөө янгрэлсэг үү. Ясаа. Тэгэхээр энийг болоод бид нэр тэхийн зогсоол юм байна гэж байна. Бодлоо. Ягрын сэг өндрөөс үйлдэл. Би тарууларай. Аа. Аа, окей. Наа зэрэг зам. За одоо хамгийн хэцүү замаа олтуулж байна. Ганцаар хана гэж. Одоо ингээд манай замтуу маань бол арай жоохон зориг зааж хамгийн түрүү авирч байна. Энэ их тат хамгийн хэцүү зам нь энэ үлдэм бэ. Тэгэхээр энийг одоо бид нэг ихэд осоор тацаараа туулах хэрэгтэй байгаа. За энэ дээр байгаа залуучууд маань гарсаад байгаа. Доор байгаа хүмүүс маань одоо гарах хэсгээ сайн шийтгэхгүй. За амжилттай гарах байгаа. Одоо нард доошоо явж байна. За амжилттай гарлаа баяр хүргэе. За энд бол янгрын явдаг хадр бол буух гэж, янгар аргалын явдаг хадр бол янчка буух гэж байна. За бүгд нэр янчка амжилтсэн. Янчка уу! Энэ чамаг ханаас чамаг уу цаа чи тэгээд за манай дээдлийн залуучууд ингэ нэг таа чамаг цааш явж байгаа бас за янчка олцдоо за баяр хүргэе та театр хатан дээр гарах хэрэгтэй бид нэг хамгийн цаанаар гэж байгаа бүгд дээдлийн авирсараа гал гарна да осоо аяараа за осоо шидэрэ лааш шидэрэ оо гой Өнөөдөр 2017 оны 9 сарын 10-ны өдөр байгаа. За энэ өдөр амралтын өдөр тохиож байгаа. Ням гарыг тохиож байгаа. Тэгээ Улаанбаатар хотоос бас бид нэр гарч яваад Дорногов аймгийн Сайн Шан хотоос Дорногов аймгийн Сайн Шан хотдох Кафтро Магны одоо салбар ажилчт маань бас бид нэр 70 жаргал сум дээр таараа. Тэгэд наашаага их нартын байгалийн цогцлбор газрыг харахаар наашаага ирсэн. За тэгээ энэ ч энэ өглөө уулзаалт өдөржиг яваад одоо орой болж байна. Бидний аялд бас энэ бас дуусах болж байна. За одоо бол бид нэр энэ ч оройныхоо хоол хийх гэж байна. Тогооны хорхог хийх гээд ингээд бэлдэж байна. 20 жил байгаль хамгаалалт хийсэн нэг ах байгаа. Тэр ахуутаа бас үзэжтэй бас уулзаад гэж бодож байна. За энэ цухтаад байгаа. Хай нас. За. За энэ. За энэ. Их нартын байгалийн нөөц газрын байгаль хамгаалагч Батуул дах биднэрт өнөөдөр маш сайхан туслалаа, дэмжлээ. Бид нар цуг явууллаа, газар орно танилцууллаа. За та бас манай үзэгчд бас юу хэлмээр юм те? Манай хүн бол нэг жоох ирчимхи. Тэгтээ бол бас маш их чухал юм. Одоо өнөөдөр Юу ч шээ. Хит оноо та энэ хит аргалаа тоорч байна. Гэр орон тэгэл болцоо унаа цуцаа
мөнгө төрөг бензин тасны болцоо байж л үйл нь болж л үйл явж л байгаа хөттэй. Энэ нь харж бүртгэж аа ямар ямар байрлалтай ямар ямар антай яаж нийж байна те. Муу байна уу сайн байна уу ургамал нь ямар байна уу урд унц нь ямар байна цаг агаар нь ямар байна уу те. Усууд нь айл амт нь мал хувь нь ямар байна уу. Юу нь болж л үгүй л төгс мэдээлэлтэй сайн талентай Нүүр Баатар байхыг л хичээдэгтэй. За өнөөдөр ингээд хамт олноро их нэртэй хатанд аялал аялал маань өнөөдөр одоо ингээд өндөрлөж байна. А өнөөдрийн аяллаар бол бид бүхэн аялснараа аргал янгир гээд өчнөө олон сүргээр нь энэ төр бас хардаа их нартын хадны нэг сүрлэг өндөр уул энэ бургасан дундор явгаа аяллыг хийлээ. Өнөөдрийн аялал маань маш их сонирхолтой байлаа. Адал явдлаар дүүрэн байлаа. Сая бид нар бас эндээс 3 км тас явгаа аяллыг хийлээ. Адал явдалтай мөн энэ хатан цохоо дээрээс бас бууж за мөн дэше авирах гээд маш сайхан зүйлүүдийг бол бүгдээрээ хийлээ. Тэгээд энэ бүхэн маань маш их таалагдлаа. За ингээд хамт аялсан багийн хамт олондоо бүгдэнд нь баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ хамт эсэ үзэж та бүхэнд бас баярлалаа.